Нэгдсэн улсын байгууллагын зөрчил хэмжих конвенцийн талуудын 17 дугаар баг хурал өнөөдөр 5 дахь өдрөөр үргэлжлэж байна. За өнөөдрийн эхний 97 хоног бол техникийн улсууд болдог хэсэг. За өнөөдөр бид нар энэ делегашн павильон буюу яг павильон байдаг хэсгүүд дээр бизнес консул Монголиа буюу Монголын бизнесийн зөвлөлийн павильон дотор бас их арга хэмжээнд ирж оролцлоо. За өнөөдрийн энэ уулзалтан дээр юу ярьж байгааг гэхээр саяхан өнгөрсөн 7 сард батлагдсан уур амьсгалын өөрчлөлтийн тухай хууль тэр нь эргээд энэ нөөц төрөгчийн зах зээлийг Монгол улсад нээж өгч байгаа юм асуудал байгаа. За 2013 онд бол одоо Монгол Япон хоёрын хооронд хоёрлсон гэрээ байдаг. За энэ бол одоо хамтарсан кредитийг ашиглах юм механизм. За энэ механизмын амжилттай хэрэгжсэн төслүүд за энэ өнгөрсөн сард батлагдсан уур амьсгалын өөрчлөлтийн тухай анхдагч хуулийн хүрээнд карбон кредит буюу нөөц төрөгчийн кредитийг зөвхөн бизнесүүд гэлтгүү хувийн хвшил иргэний байгууллагууд яасан иргэд өөрсдөө яаж ашиглаж болох вэ гэдэг тал дээр бас нэлээгүй цагаан өргөн дэлгэр хэлцүүлэг боллоо. За одоо өнөөдрийн байдлаар бол яг эрчим хүчний яамтай хамтарсан сэргээг эрчим хүчний төслүүд бол эхнээсээ агуулад одоо кредитүүдийг аваад ашиглаад за энийгээ эргээд эдийн засгийн хэрэглэлтээр одоо эхэлсэн явж байна. Цаашлаад бид нар зөвхөн кредит гэлтгүүгээр Монгол улсын дэвшүүлж байгаа 3 санаачлалын хүрээнд буюу бэлчээрийн газар нутаг ус за усны дахин хэрэглээ байгаль суурьсан шийдлийн хүрээнд бол энэхүү карбон кредитүүдийг ашиглах боломжууд нээгдэнэ. За энэ ажил талаар бол бас нэлээд өргөн дэлгэр хэлцүүлгүүд бас боллоо. Олон нийтийн зүгээс нэг юм хүлээлт авах шүү. За ингээд 5 өдөр хуралдаж байна. За ер нь ихний яг шийдлүүд юу байгаа вэ? За ямар үр дүнгууд юу ихний байдлаар гарах бол гэдэг зүйлийг бас хүлээлт авах шүү. Энд дээр та бас нэг мэдээлэл. Тийм за яг өнөөдрийн байдлаар би түрүү хэлсэн те эхний 7 хоног бол ер нь техникийн хурлууд буюу за энэ нөгөө үндсэн конвенцийн хурал баг хурал маань бол нийт 197 улсын засгийн газрыг төлөөлж байгаа ахалж ирж байгаа хүмүүсийн томоохон уулзалт болно. Хурлууд болно. За энэ хурлууд маань бол одоо эх 7 хоногоос буюу 24-өөс хурлууд хийгдэнэ. За энэний наан ямар хурлууд болдог гэхээр бүсийн хурлууд буюу одоо Монгол улсын их хурлаар одоо нэг байнгын ороод хурал гэдэг шиг бүсийн хурлууд тухайн улс орнуудаас гаргасан саналууд хэлцэх асуудлын төлөвлөгөө, эрх жилүүдийн төлөвлөгөөнүүд тийм ээ. Ер нь зөвлөлт болон газрын дороотолтой холбоотой асуудлуудынхаа жагсаалтыг гаргаж ирээд хоорондоо хуралдаад баталдаг. За энэ батлагдсан хурлууд бол үндсэн баг хуралдаан руу орно. Баг хуралдаан бол 197 улсын одоо тэргүүнүүд буюу төлөөлөгч нар орно гэсэн. За энэ төлөөллүүд буюу одоо 197 улсаас бараг 160 орчим сайдын түвшний хүмүүс одоо тухайн улс засгийн газраа төлөөлөөд засгийн газрынхаа төлөөлөх багийг ахлаад ирж байгаа хүмүүс маань эх 24-өөс эхлээд хуралдаад эхэлнэ. За ингээд ирэхээр ер нь бол одоо өндөр түвшний хурлууд нь болж эхэлнэ. За өнөөдрийн хүртэлх хугацаанд бол энэ хурлууд явагдаж байна. За энэ дээр юу хэлцэх вэ? Монгол улсын хувьд ямар үр дүн гаргах вэ? Ямар хөрөнгө оруулалтууд арга хэмжээнд авагдах уу гэдэг бол эх 7 хоногт нэлээдгүй их зарлагдаж эхлэх баг. За одоо бол ингээд одоо хэлцэх зөвлөдөг уулзууд яваад байна гэсэн үг тийм ээ. За сая энэ Монголын бизнесийн зөвлөл болон үндэсний ногоон лаборатори хоёрын хооронд хамтарсан энэ арга хэмжээ бас Монгол улс COP17 байгаль орчин уур амьсгалын өөрчлөлтийн яам бас хамтарч ажиллаж байгаа. За Монгол засгийн газраас дэвшүүлж байгаа 3 санаачлаг байгаа түрүүн би хэлсэнтэй бэлчээрийн газар нутаг, ус болон газрын менежмент, за байгаль суурьсан шийдэгсэн 3 санаачлагын хүрээнд бол бид нар үндэсний ногоон лаборатори болон бизнесийн зөвлөлөөр дамжуулаад хувийн хвшлүүдээсээ дээрээс нь төрийн байгууллагуудыг нийлээд 298 төсөл хөтөлбөрүүдийг бас цуглуулж авсан байгаа. За энэ төсөл хөтөлбөрүүдийг бүгдэнд нь одоо техникийн зөвлөгөө үзүүлээд төслийг нь бол одоо хөрөнгө оруулалтад бэлэн болгох зорилгоор ингээд ажилласан байгаа. За энэ ажилласан төслүүдээ бол хөрөнгө оруулагчид буюу одоо яг энэ 7 хоногт ингээд танилцуулгад хийгдээд явж байна. За тухайн төслүүд нь хэдэн төгрөгийн хөрөнгө оруулалт шаардлагатай, ямар үр дүн гарах юм. За энэ үр дүнг гаргаснараа ямар эдийн засгийн эргэлтэнд оруулах юм. Байгаль орчинд ямар ашигтай үр дүн нөлөө гаргах юм гэдэг бүх үзүүлэлтүүдийг нь гаргаад хөрөнгө оруулагчид төр залагдаа явж байна. Тэгэхээр энэ төслүүдийн хөрөнгө оруулалтуудын гэрээнүүд за питчүүд хийгдээд, плежүүд хийгдээд буюу одоо амлалтууд эх 7 хоногоос бас гарна ухаа гэж найдаж байна.